Мөнхтэмрийн Мягмар сурангийн хурдан хүрэн морь өнөөдөр түрүү магнаад оролцсон хүрэн морины шагналыг бол одоо Ус аймгийн засаг дарга Чулууны Чимэд одоо гардуулан баяр хүргэх юм байна. За аман гүзүүнд нь одоо Ус аймгийн Ховд сумын одоо аймгийн алдарт байж Цэрэндэмдээ Алтангийн хүү Мэлэгийн одоо хурдан гул морины шагналыг Увс аймгийн иргэдийн хурлын дарга Чулууны Цэвэний Батболд одоо гардуулан өш баяр хүргэнэ. За 3 дугаар тус нь Увс аймгийн Тэс сумын уугуул одоо их Аймгийн зам Батцэрэн аймгийн эчим ураанхай нар энэ даваанд тунаад байна. За Бэмбэчамын Болдоогийн хурдан хонгор морины шагналыг бол одоо Увс аймгийн Тэс сумын одоо бас Тэс сумаа сонгосон иргэдийн хурлын төлөөлөгч орлогч дарга засаг даргын орлогч дарга одоо Александр гардуулан өгч баяр хүргэх юм байна. 3 дугаар тусан одоо Бэмбэчамын Болдоогийн хурдан хонгор морины шагналыг за 4 дугаар тусан Увс аймгийн Тэс сумын аймгийн алдарт байж Дүгэржавийн Галсангийн хурдан хайр морины шагналыг хөдөө аж ахуйн газрын дарга Цэндээ одоо гардуулан өгч баяр хүргэлээ. За 5 дугаар талаас нь Увс аймгийн Наранбулаг сумын алдарч Охины гавьяагийн хурдан бүрэн морины шагналыг хурдан морины салбар хүмүүсийн дарга одоо Нармандах гардуулан өгч баяр хүргэсэн байна. За Тэс сумын одоо 3 чих насны мор айрагдсан маш Ховд сумаас нэг мор. Энэ ч одоо түүхт 100 жил нь тохих одоо хоёр сумын их насны мор айрагдсан байна. За Наранбулаг сумын хурдан хүрэн мор өнөөдөр тав тулсан Сүхбаатар аймгийн Баян-Дэлгэр сумын унаган ийм мор. За Баян-Дэлгэрээс бол одоо Увс аймгийн Наранбулаг сумын аймгийн алдарт Намсран Баттаршиг гэдэг залууд Баян-Дэлгэр нутгийн олон хүрэн гадууг одоо Увс аймгийн Наранбулаг сум зөөж ирж ийм хурдны одоо бас хурд хурдны одоо бас хурдан хүрэн адуунууд зөөж ирж том жижиг олон уралдаанд одоо айрагдаж түрүүлгэсэн. За эхнийд одоо түрүүлж айрагдсан таван их насны морины шагналыг бол одоо Увс аймгийн төлөөлөгчид гардуулан өгч дурсгалын зураг бол одоо татууллаа. За одоо энэ түрүү магнаад дурласан хурдан хүрэн мор бол энэ жил одоо Тэс нутгийн 100 жилийг л одоо зорж ирсэн юм мор юм байна. Хүрэн мор бол одоо нэг Увс аймгийн 100 жилийг л одоо зорж ирдэг болсон юм байна. За Увс аймгийн Тэс сумын үеэс аймгийн алдартаж Галсангийн гээр гэдэг мөр чинь Тариалан сумын наадам наман гүзүүчгээд ирээд өнөөдөр аймгийн баяр наадамд одоо дөрөвт уралдлаа. За түрүү хүрэн мор хар нүдэн. За Бэмбэжавийн Болдоогийн хурдан хонгор мор. За Дүгэржавийн Галсан гэсэн байгаа да хээр мор дөрөвт уралдсан. Тавд бол одоо Увс аймгийн Наранбулаг сумын үеэс Охины гавьяагийн хурдан хүрэн мор одоо аймгийн баяр сумынхаа наадамд дөрвүүлчгээд давхар уягаар ич аймгийн баяр наадамд одоо тавд уралдлаа.